Яа хүүхдүүдээ хичээл төгсөхөөс өмнө дараахаас асуултыг шийдүүлээрэй. За, чингүүний хар утсандаа зураг дуу хэрэгтэй байлаа хадгал цахим хуудам нийгмийн сүлжээг ашиглаж ажлын хоолой хөтлөнө. Түүний хувьд гар утс бол төрөлх тооны машин, зургийн аппарат, видео камер зэрэг зурагт гадаргуу байрлал тогтоогч, хадрын дураг, гар чийдэн, камерадаа хөвчөн тоолж компьютерийн үүргийг давхар гүйцэтгэдэг байна. Тэгээ гар утсаа хайж гээснээр төрөвчийн айсан дээр хэмээн хэрэг туртаа байна. Бүх утсанд ийм өргөн болон байдгүй гэж. За, тэгвэл хоёр дахь асуудал нь шингэн шинээр гарсан Samsung Galaxy утас авваа. Бид тун удалгүй дараагийн хувилбар гарсан байна. Гар утас өөрөн холбооны технологийн хөгжил 5 жилийн дараа ямар байх бол эрүүдүүд бид ямар гаргаар ашиглаж явах байх болоо. Давалттай дээрх асуултуудын хариултыг энэ хичээлээр мэдж авцгаая. За, тэгвэл дээрх асуултуудыг дараах аргаар модор шийдвэл болох юм байна. За, би ихэнх хөдөлгөөнт холбооны технологийн програмын хөгжлөл өргөн болон бүхий халаасны компьютерийг бий болгохтой байх нь тийм ихний асуудал дээр. За, тэгвэл гар утсыг хэрэгтэй дээр нийцүүлэн зохистой зөв хэрэглэх хэрэгтэй байх нь тийм. Гар утсыг хэрэглэхдээ эрүүл ахуй наадахын шаардлага тахиж төрөний мэдээ аюулгүй байхад анхаарах хэрэгтэй байх нь тийм. За, өдөр номын санд технологийн хил тахим номын санд хичээлийн тахим өмнөдгөө өмнөдгөөрөнд орохдоо цаа удааж явах шаардлагатай байх нь тийм. Яруулын мессеж нэг шилжинд болон өөр сүлжээнд тодорхой технологи дамжуулагддаг байх нь шүү дээ. За, өөр холбооны технологи хоттой хөгжвэй тод идэрэл бол гар утас байх нь. Ирээдүйд ямар болохыг бас төсөөлөж бих байх нь шүү дээ. Нэг хоёр асуудал тийм холбоолох тийм. Дасгалны буюу ухаалаг утсанд тол бичиг суулгах гэсэн юм. Энэ дасгалыг би бүх хичээлийн баттах хэсгээр оруулсан. Та нар би дан дасгалыг хийж үзээрэй. За, утасны холбооны систем нь 1898 онд утасгүй телеграфийн холбоогоор тавигдсан байдаг байна. За, 1920 онд Аногийн Детройт хотын цагдаагийн гадарч анхны утасгүй холбооны системийг ашиглаж байсан байх шүү дээ. За, өөрөн холбооны технологийн хөгжлийн үе шатыг 1G, 2G, 2.5G, 3G, 4G гэж хуваадаг байх нь. За, тэгвэл GSM, CDMA, IP-мс, TDMA, TSS гэх мэт стандартыг ашигладагаас сүүлийн жилүүдэд GSM, CDMA технологийн систем цогцлох байр суурь эзэлж байгаа байх. 2014 оны байдлаар 21 аймаг 330 сум өөрөн холбооны үйлчлэгээ нэвтэрч өөрөн холбооны хэрэглэгчийн тоо 4 сая болсон байх нь шүү дээ. За, Германы эрдэмтэн Жончин Чимчин Шилер гэдэг хүн өөрөн холбоог ерөнхийд нь 3 ангилсан байдаг юм байна. За, эхнийх нь хэрэглэгчийн хөдөлгөөний байдал. За, тэр нь хідэж хаач хинтэйч холбогдно гэсэн үг байна. За, хоёрдох нь төхөөрөмжийн асар байдал гэж. За, тэр зөвлөх сүлжээнд холбогдох гэсэн юм. Хаач зөвлөд явж болно, сүлжээнд хаач холбогдох боломжтой. За, утасгүй холболт гэж байна. За, утасгүй холбогд дорын гадраас утасгүй холбогдох гэж ерөнхийдөө 3 хувааж тодорхойлсон байх нь шүү дээ. Өөрөн холбоо. За, тэгвэл мессеж нь
7 битийн 160 хүртэл өсөх тоо тэмдэгт агуулахад хадна яриа өгөгдөл факста хамт дамжуулах боломжтой байдаг. Мессеж нь хадгалах ба дамжуулах зарчмаар ажилладаг. Энэ хүлээн авагч гар утас өөрөн холбооны сүлжээнд холбогдох боломжгүй байсан ч мессежийг тодорхой хугацаанд төв дээрээ хадгалж гар утас сүлжээнд холбогдмогч мессежийг илгээдэг гэсэн үг байна шүү дээ. Тэгвэл 1983 онд анхны гар утсыг Америкийн улс төрд 4000 доллар худалдаалж байсан байна. Эхний анхны send message бол 1992 оны 12 дугаар сарын 3-нд Британий Otto Point компани лабораториас илгээсэн ба Мэри Шрист Москвын message илгээж байсан байна. 2012 онд яхна дараа Apple компани өдөрт 340,000 ширхэг iPhone борлуулдаг гэсэн байна шүү дээ үүний дараа. За тэгвэл гуравтан гар утасны хана. Нойлын цолдураас 18,000 их тооны бактери агуулдаг гэж байх нь шүү дээ. За тэгвэл бүгдээ дараах зургийг хараад өөрөн холбооны бидний гар утасны хоорондын яриаг өөрөн холбоо бидний гар утасны хоорондын яриаг хэрхэн дамжуулах талаар харъя. За тэгвэл хэлний хэрэглэгч яах нь вэ? А хэрэглэгч нь Б-ийн гар утас руу дуудлага хийж яана гэж бодъё. Нормдо А Б хэрэглэгч. За тэгвэл яа дамжуулах дэмжлэг хоорондоо ярьдгийг харъя. За эхлээд хэрэглэгч А 70-т яах нь вэ? Гар утасны дохио хамгийн сайн дохио зүгүүрийг хайх нь. За тэр төхөв өөрийн хайсныхаа дараа холболтын үйлчлэгийн төв А хэрэглэгч мөн үеийг шалгахын зэрэгтэй ярианы төв байгаа эцэг давхар шалгадаг байна тий. Тэхнийхэн дараа дамжлагаар холболтын үйлчлэгийн төв дээр очдог байна тий. За холболтын үйлчлэгийн төвийнх нь Б хэрэглэгч мөн үеийг бас шалгаад ярианы төв байгаа эцэг мөн шалгаад яратахдах боломжийг өртөх шалгадаг байна. За тэг ярианы төв зүгүүрийн шилжилт болон татралтыг бас хийдэг байна тий. Тэгээ Б хэрэглэгчийн хайсныхаа дараа яах нь вэ? Хамгийн сайн тохиолдолд өөрөнд яриа хийгдэж эхэлдэг байх нь тийм. За тэгвэл хоорондоо бидний хоорондоо ярьдаг байх нь шүү. За энэ дэвэлээр бидний хоорондоо гар утсаараа ярьдаг байх нь. Тэгвэл бүгдээрээ яриаг үтсэн бол одоо өөрөн холбоо гар утасны мессежийг хэрхэн дамжуулах талаар харъя. За энэ А Б В гэсэн 3 утас байж гэж үзье. За А ихний зурган дээр яах нь юу харуулсан? Нэг оператив сүлжээнд байгаа A B C D хэрэглэж мессеж сүлжээ гэж үзье тий. За энэ A B C D А Б В Д гэсэн 3 юм байж гэж тий. Энэ 3 хэрхэн солигддаг талаар харъя. За эхлээд А гар утас нь А гар утас нь яах нь вэ? Баадын станд нэг рүү холбогдоод тэрхний дараа дараагийн дамжлагаараа мессежийн төв рүү холбоо үйлчлэгийн төв рүү очиод ботоод аль утас руу явуулж байгаа гэдэг хамаарат В руугаа ч юм уу Б руугаа ч юм уу тэгээд дамжчих маягаар мессеж ботоор илгээлдэг юм хэрэг тийм. Баялаг гэсэндээ бол та нарын мессежийг нэг стандарт дамжуулаад холболт үйлчлэгийн төв шалгаад цааш нь явах нь. Чихтэй явуулж байгаа хэрэглэгч рүү нэг тоо баатын стандарт дамжуулаад холбогдоод өгдөг байна шүү дээ. За тэгвэл 2 4 3 дугаар төрлийг харъя. А суудлын Б шүлтийн хэрэглэгч рүү мессеж дамжуулах гэж тийм тийм. Тэгвэл хэрхэн дамжуулах юм харъя. За гар утасаа мэдээж бат станд руу холбогдоод холбоо үйлчлэгийн төв хянаад Б боёо нөгөөх явуулж байгаа хөндлийг чинь шалгаад яах нь вэ? Бат стандаар дамжуулаад гар утсаар мессеж илгээдэг байна тийм. Тэгэхээр заавал ч
дандаа хорон төлөвчлийн төвдөр бас хянагдж байгаа цаашаа мессеж нь илгээгдэх болох юм шүү. За тэгвэл гар усыг ашиглах үедээ дараах зүйлийг анхаарах хэрэгтэй. Гар ус цэнгэл байх үед бол ашиглах болохгүй юм хэвээр тийм. Дуу тахлагаантай бороотой үед онгоцоор зорчих үед юм уу шатхан түгээрийн гадарт тэр гар усыг бас ашиглах хоригддаг байх юм. За тэгээд олон нийтийн газар гар усаараа бас чангаар ярьж болохгүй юм тийм. За тэгээд гар усандаа програм татуулахад өмнө хэрэглэгчийн үнэлгээ, үйлчлэгээний нөхцөлийг харгалзан сонгох хэрэгтэй байдаг байх юм тийм. Тэм програм яд ухна гар усны үйл ажиллагааг удаашруулж хатаадаг талтай гэдэг байна тийм ээ. За тэгвэл гэрээн даалгавартаа та нар доорх сэдвээс сонгоод эсээ хэвч багштай илгээх юм байна шүү дээ. За доо дөрөв сэдэв өгсөн бай. Дөрөв сэдвээс өөр хаан тогтоо сэдвээ сонгоод илгээгээрэй. Ингээд өнөөдрийн хичээл дууслаа. Анхаарал тавьсан баярлалаа.